Хавдар судлалын үндэсний төвийн хашаанд доторх автомашины гаражуудыг буулгаж газрыг нь чөлөөлөхөр боллоо. Төрийн байгууллагын хашаанд иргэдэд газрын зөвшөөрөл давхардуулан олгосон асуудлыг цаашид бүрэн цэгцэлнэ гэж хотын дарга өнөөдөр мэдгдлээ. Хавдар судлалын үндэсний төвийн хашаанд доторх 64 гаражийг холбоотох журмын дагуу эзэмшигчтэй тохирсон чөлөөлснөөр энэ хэсэгт хавдрын эрт хэлрүүлгийн төвийг барих боломж бүртгэх юм байна. Хавдар судлалын үндэсний төв одоогоос 20 жилийн өмнө 5 га газартай байсан. Гэтэл өнөөдөр цус төвийг орон сууцны хороолол, үйлчлэхний газрууд хүрээлж, газрынхаа тодорхой хэсгийг алджээ. Олон салбарын одоо энэ эзэмшил байсан одоо газар талбаанууд бол бас тухайн үеийн одоо удирдах гэсэн удирдлагууд тэр хүмүүсийн хоорондын одоо ашиг сонирхол байд юм уу та. Иннээс одоо болоод ингээд тухайн одоо үед одоо газраа алдсан тохиолдлууд улсаас нийслэл Улаанбаатар хотоос олгочихсон төлөвлөлтийн тооцсон байсан газруудаа одоо алдсан. Тэгээ энэ газруудыг бол эргээд одоо бид нэгэ сэргээж байгаа. Мэнгэсний үр дүнд юу өсөх вэ гэхээр бид бүхэн хавдар сурсан сэргийлэх төвийг барих боломжтой болж байгаа. Тэгэхээр энэ 1 жил гарын хөөцөлтний 3800 м квадрат талбайг чөлөөлж байна. Ингээд энэ чөлөөлөх үйл ажиллагаа хэрэгсэний үр дүнд бид нэг даруй хорт хадраас урсан сэргийлэх төвийг барих байгуулах үйл ажиллагааг ороо явчих юм а. Газар давхардуулан олохоос гадна орц гарц хаасан зөрчил нийслэлд их байна. Өнгөрсөн жил 108 байршилд орц гарцыг чөлөөлжээ. Газрын тухай хуулийн хийдлээс болж ийм зөрчил байнга давтагдж иржээ. 16-7 оноос өмнө бол нэлээд одоо их одоо ийм зөрчил гардаг байсан. Тэгээд засгийн газрын бас шийдвэр гараад газрын тухай хуульд өөрчлөлт ороод төрийн одоо ийм байгууллагын газраас газар ингэж одоо дураараа ингэж шилжүүлж авахыг бол зогсоосон. Тэр цагаас хойш бол харьцангуй одоо энэ асуудал шийдэгцэн. Орц гарцыг хаацсан бас газруудыг чөлөөлөх одоо ажил одоо энэ 17 оноос хэрэгжиж эхэлнэ. Энэ онд нийслэлд 200 орчим байршилд газар давхардуулан олгдсон зөрчлийг арилгахнаа гэж нийслэлийн газар зохион байгуулалт ялбнаас мэдээллээ.